талстан маш чухал агас дамжуулагч бөгөөд дулаан мэдрэмтгий эсэргүүцэл хийхэд өргөн ашиглагдаж байна. Туршилтын материал бүхий вакуумжуулсан ампулыг сплав төхөөрөмжинд 700 градусын температур 3 цаг байлган дараа нь 45 градус цагийн хурдтайгаар аажмаар хөргөж зарцаасан. Жингүүдлийн орчны нэг гайхамшигтай одоо нөхцөлний өвхтэй зэрэг жин гэдэг ойлголт байхгүй учраас тэнд гаргаж явсан тэр одоо бодис талст юу гэдгийг тэр ихэнх бол хамгийн цэврээр болдог. Тэгээ 3 сарын 26-ны өдрийг Монголын өдөр гэж бид одоо хөлгийнхэн бүхэг тэмдэглээд тэр Монголын газар нутаг дээр одоо хийх ажиллагаануудыг илүү төлхөө хийсэн. Тэр шин мөн одоо Улаанбаатар хотынхаа агаарын бохирдлын хэмжээг тодорхойлох энэ туршилтыг хийсэн. Тэхийн тулд яасан бэхтэй зэрэг одоо нэмэгдэл өлөн өчнөн олон одоо прожектор гэрлүүдийг энэ тавьсан. Сүүлд надад ирдэг байсан зөвлөлтийн зэргийн одоо энэ удирдлага дарга нар нь тэр нэслийн үеэр бид одоо цэргийн олон прожектор одоо багдвал энэ тусгай газруудад байрлуулад сансрын хөлгийн нисч өнгөрөх тэр моментод нь одоо газраас үд гэрэлтүүлж өгсөн. Тэр зург хөргөллийг авсан. Зөвөр яг нь ер нь хамрах талбайн хувьд бол бага шиг мөртлөө бохирдлын хэмжээвэл тэр үедээ л зөндөө гарчээсэн шүү. Өнөөдөр харахад бол одоо тэр магадгүй зүгээр тэр үед нь ингээд бодтой арга хэмжээнүүдийг аваад за энэ чинь одоо бас байдаг хэмжээнийсэн хэтэрж байгаа байх шүү гэдэг арга хэмжээнүүдийг аваад одоо бас тэр чинь 30-40 жилийн өмнө арга хэмжээ аваад ирсэн бол өнөөдрийн хэмжээнд төрөхгүй байсан байж магадгүй юм байна. Харамсалтай нь тэр үнийг нэх ажил хэрэг болголгүй ингээд орхицсан юм шиг байна. Нийслэгийг удирдах төв самтрын хөлгийг буулгах үйл ажиллагааг найдвартай удирдах байна. 1981 оны 3 дугаар сарын 30-нд ТАСС Манцама мэдээлж байна. Өнөөдөр Москвагийн цагаар 14 цаг 42 минутад Союз 39 хөлгийн бөөгч аппарат зөвлөлт холбоот улсын тооцоолсон газарт Жизказган хотоос зүүн тийш 170 км зайтай буулаа. Эки дэлхийдэн бууж ирсний дараа Жанибеков, Гур Аракчан Римбей сайн байна. Сансрын хоёр баатран алтан дэлхийч хүлээж байла. Ард түмэнч хүлээж байла. Аав ээжинч хүлээж байла. Ер нь хүн бүхэн хүлээж байла. Тэр дундаа сурвалжлагчид, сэтгүүлчид, хамгийн түрүүн уулзагчдын нэг байла. Сансрын нисэгч Жанибеку сэтгүүлчдийн асуултанд. Сансрт байхад сайхан л байла. Өлгий улсын их дэлхийдийн гишгэхэд та бүхэнтэйгээ уулзахад боломж сайхан байна гэлээ. Самтрын нисэгч гүр аригч. Ээж минь намайг гэрээсээ холын замд мордох болгонд сүүн затал өрөвдөг шиг та бүхэн сүү барин угтсанд баярлаа гэлээ. Монгол хүний самсарт гаргасан алтан шар замыг Монголын уламжлалт заншил цагаан сүгээр нэлаалаа. Их үйл хэрэг бүтээхэд хэрэгэлсэн аливаа зүйл мартагдашгүй. Сансрын хоёр баатар маань зөвлөлтийн эрдэмтдийн бүтээсэн бүгч аппараттан спасибо баярлалаа гэж бичээд гарын үсгэн зурлаа. Тэгэхээр энэ сансрын нислэг гэдэг энэ үйл явц бол одоо Монгол Улсын ард түмний түүхийн алтан хууцуудын нэг гэдгийг бол Улсын холбооны улсын ерөнхийлөгч Бүгдэнгой Монгол эрхтэй аль биесээр хэлсэн юм байна. Тэгэхээр энэ яг алтан хууц болж үлдэж ийн өгөхтэй зэрэг мэдээж одоо энэ олон зуун жилийн найрамдалтай явсаар тэм үү хамтраад тэр том зорилгод хүрсэн нэгт. Хоёр дахь нь бол яг харахгүй энэ Монголын жижиг тухайд бол том түлхэцгсэн. Шууд болоод шууд бус утгаараа. Шууд бус утгаараа ямар түлхэцгэж ийн өгөхтэй зэрэг энэ Монголын эрдэмтэд сансрын хэмжээний туршилтуудыг сэжид санаачлаад хийгээд явах хэмжээнд хүрсэн байна. А Монголын эрдэмтэд төр засах нь итгэл өгч ажил болвол аль ч орны эрдэмтдээ мөр зэрэгцээ ажиллах юм байна гэдгийг бол одоо Монголын ард түмэнд одоо хамтдаа том сурталчилгаа болсноор нэг том түлхэц. А шууд утгаараа бол яг хэрэг түлхэц гэсэн. Энэ одоо Монголын нутгийг сансраас тандан судлах гэдэг энэ шинжлэх ухааны одоо хөвд болвол энэ бол түлхэцлүүдийг одоо өсрэлт болсон. Яг энэ нислэгийн дараа бол энэ чиглэлээр бол олон сайхан эрдэмтэд төрсөн онцгой сонирхолтой ажлуудыг бол хийсэн. За эмнэлэг биологийн талданч аваад үзсэн энд болвол одоо ялангуяа тэр жацраг гэдэг туршилтын хүрээнд тэр
одоо Баатарын бие организмд ямар өөрчлөлт болж ийнө гэдгийг тэр жацрагтай бэлтэмлийг хэрэгжүүлсний дараа үцгэд болвол энэ жацрагтай хүнс болвол жингүүдлийн нөхцөлд тэр их стресстэй нөхцөлд хүний биед бол асар өндөр түвшний зохицуулагч болж чадах юм байна гэдэг нь батлагдсан. Тэгээд хэрвээ ингээд тун удаагүй хоёр дахь нисгч маань Монгол хүмүүс маань сансарт ниссэн болвол энэ жацрагн гэдэг үйлдэл бол ер нь сансарын байнгын ийм олболох найдвартай байсан. Одоо шилүүл тэр биоритм туршилтын юм газар дээр өргөлжлүүд амтэн дээр хийлээ л дээ. Тэр чинь өмнө хүн дээр бас үзэндөө үтсэн нисгийн өмнө. Зөвхөн манай улсууд биш өөр бас одоо улсуудыг сонгож яваад үзээд тэгээд сансрын үйлчлэлийн үйлчлэлүүд байгаа юм да. Ялангуяа нөгөө жингүүдэл цус энтер хөөрд үзэгдлэг дэлхий дээр юм уу газрын нөхцөл загварчлаад тэгээд тэр үед ямар байх нүгэд зүгээр үеийх